Hemen oturdu. Тэгээд бүхний чаддаг бүхний чадчих чадагч гэдэг цуулаг эхлүүлэгч нь тэгээд доор комент дээр юм надад юу хэлэх юм бэ гэдэг галзуу галзуу юм бичээрээ. Тэгээд хүний юуснаас бусдын нэг балаа нэг ингэ хүний юуснаас бусдын хүний юуснаас ингэ хилтэлсэн юмнуудыг би хүлээж авахгүй. Тэгээд л жишээ нь ийм юмнууд өгж болно. Суу найзуудыгаа блогс дээр реклам хийх гэдэг юм уу тий. Скол Монгол хэлдээ 101 цаг зохион бичлэг хийж гэдэг юм уу тий. Тийм нэг гоё гоё хөгжөлтэй юмнуудыг хүлээж авах. Тэснээс хүний ярснаас гацсан тийм балай юмнууд хүлээж авахгүй. Одоо тэгээд бол ингээд одоо жишээ нь ингээд жишээ байхгүй юм. Тэгээд доор комментэн дээр бичээрэй тэгээд тэгээд би тэр юм видеонууд чинь өнөөдөр чийчих магадгүй. Өнөөдөр баг коммент хийхгүй байх дүү. Тэгээд маргааш хүрслийн нэг хийх өндөд маргааш хэдэн коммент цуглуулсан байна би гарий. Тэгээд ёо гайрчихсан. За тэгээд тэгээд асуулт ч юм уу тий. Дүүн надад ингээ хийх юмнууд гэж болно бас асуух юмнууд гэж болно би тэн чи ингээ хариулт болно. Чиний одоо хэдэн настай вэ гэдэг юм уу тий. Тэгээд хэддгээр ингэж юм гэдэг юм үтэй. Тэгээд хэдэн ёо ямар ажил хийдэг вэ? За би ч ажил хийдэг үү? Тэгээд нэг чи юу ч гэдэг юм тий. Тэгээд юусэл чи ямар блог сэн чи юусэл хийдэг вэ? Ямар вэ гэдэг ч юм үү тий. Тэгээд комментэнд бичлээ тэгээд би тэр комментэнд бичсэн юм гэх юм би ингээд гэж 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 г